За, хүүхдийн хооронд тавьчих. Наад нар хүүхдийн хооронд дээр бай. За, хүүхдийн хоорон дээр. Батсан ээж. Батсан ээж шүү дээ, тий. За маань. За, Батлаг минь хоёулаа нэг компьютерт яваад байсан бол Батлаг. Яа. Тэгээ. Тэмүүжингийн ээж. Чухамхай ээж болсон. Энэ Батсан. Энэ хингийн ээж хайч байгаа. Нэг хүүхдийн хооронд дээр дуусчих юм яг. Ямар хөөр юм. Дэлхийн амьдрал аймаар хэцүү байна. Би энэ бас бас өөр Америкт эдэр бас өгсөн байхгүй юм. Оюунбаатар таарах юм байна. Энэ хэн юм? Оюун Энэ л Энэ миний Чи Оюунбаатар ээж. Оюунбаатар ээж. Оюунбаатар. Өө, аймаар том хүүхэд. Оо, айгүй том юм уу? 15 настай хүүхэд. Оо, тийм том 15 настай хүүхдэд одоо тэг юу өгөхгүй. Энэ миний хүүхэд. Үгүй яах юм бэ? Яах юм бэ? Дүү мүүтэй. За, дүү мүүтэй өгч штэ иймэрхүү юм. Дүүдээ өгөх. За, энэ миний энэ урьд ирсэн хэний Хүүхэд. Энэний ээж. За. Айгүй юм гоё. Сүнжилмаагийн ээжийг Монголчууд. Монголчууд бас Үгүй, тэрний ээж нааштай нөгөө ээж. Сүнжилмаагийн ээж ирээгүй байна. Дүсимагийн ээжийг дуусчихгүй юу? Тэмүүжин төгссөн. Энэ Тэмүүжинд энэ жижигхэн малгайд өгөх ёстой юм. Малгайгаа аюултай хараа. Малгайгаа солиулж жижигхэн. Өө, наасаа солиулсан. Энэ миний Тэмүүжингээ бичсэн. Энэрлэнгийн ээж. Наасаа. Энэ Care for Kids гэдэг юу байгаа. Байгууллага байгаа. Тэгээд Чанар маань тэдэнтэй цуг ажилладаг. Нараа эднэртэй Америкт хийж байгаа. Зөндөө олон хүмүүс ажилласан байсан. Гадаад хүмүүс бас амьдрал. Би та нарт одоо ингэж байгаа нэг жижигхэн кино үзүүлье да. Ноутбук дээрээсээ. Тэдний хийж байгаа бэлтэж байгаа байдал нь зурагнууд авсан байгаа. Сүнжилмаагийн ээж. Ямар гоё нэр вэ? Сүнжилмаа гэхээр чинь. Маа энийг Энэ ашиглаж Сүнжилмаагийн ээж. Яа чи нөгөө чинь Хөөх өөдөн даатгах Сүнжилмаагийн ээж. яагаад шүү. Балин шоколад. За, одоо өшөө. За, Энэрлэнгийн ээж. Бага ээж чинь дуу. Одоо тэгээд Энэ хадгалж байгаад өгчих үү? Проза гэдэг ихэвчлэн Монфа дээр хийж проза. Энэ хочир энэрлэн Тэрийг яаж та биш яг уудлаад яг тэрний үр дүн бол нэг 7-оос 10 он хийдэг юм таслаа сайжруулсан юм чинь. Яг яах вэ аваад мэдрэл. За. Мөн хочир мэдрэл. Дүсимагийн ээжийг дуудчих. Энэ ингээд юу юм уу? Энийг талаа хаа тий. Энэ миний бол өөр ганц өгчих. Тэг энэ ингээ олон байна. За, ингээд хаачаар ингээ хаачаар айгүй олон. Би яриад байгаа. За. Юм байгаа шүү. Энд нэг байна. Энд нэг. Ингээ бичсэн шүү. Энийг нэгэн дээр нь тавьчих. За. Дүсимагийн ээжийг дуудах. За, манайхаас өөр хүн үлдсэн үү? За, одоо эднэр нэг илүү гарсан хүмүүс нь яг нөгөө хүмүүстэй өгөөд. Тэгээ энэрлэн энэ манайхаас өнөөдөр дөрөв шилжсэн. Дүсимагийн ээж. За, жоохон эмэгтэй өгнө. Эмэгтэй өгнө. Эмэгтэй өгнө. Гоё юм байна. За, баярлалаа. Энэ амар. Яг танаа асан таарсан байна. Баярлалаа гэж 305. За, энэс зүгээр тэгээд та нар өөрсдөө хүмүүсээс ярина тий. Энэрлэн энэрлэн миний ээж. Харин Өнөөдөр юм. Би одоо өнөөдөр шилжүүлсэн. Энэ чинь шилжүүлсэн хүүхдүүдэд та нар Тэр энэ чи ингээд зогсоод За, энийг яах вэ? Тэгсэн дээр баха. Зураг авах. Тэгэхээр зураг авах эмч нартайгаа Аа. Нөгөө ээж нартайгаа зогссон уу, зүгээр баг ээж нар зогссон юм уу? А чи манай аппарат яагаад ингэж хэрэгтэй байж байгаа юм бэ? Энийг авчих. Тийм бүгдээрээ ингээд зураг авах. Энэгээр ингээд ингэж нааш миний тухайтар ээж энэ аймаар гүнд хүүхэд орж ирээ. Гоё нар руу ингэ гэрэл рүү хараад байгаа. Ийшээ зогсох тэгэхгүй бол Тэгэхээр зураг нь хамаагүй гоё гарах байх л та. За, бүгдээрээ ингээд За, гаш юм. Гаш. Нийт нар нааш. За, тэгээд Зураг авах юм уу? Зураг авах юм уу? Тэмүүжингээ ээж ирэхгүй. Тэр бид авчих.. За, одоо бүгдээрээ бэлтгээд байдаг, бэлтгээд байдаг ха. За, одоо ингээд.